Монголын байнгын хурандар коронавирустай холбоотой цаг үеийн асуудлаар болоод эрүүл мэндийн даатгалын сангийн хөрөнгийн зөв зарцуулалтын талаар эрүүл мэндийн сайдтай уулзлаа. За энэ үеэр санхүүгийн тулгунтсан асуудал, гадаадаас ирэх хүсэлтээ иргэдийн хүлээж авахд эмнэлгийн хүрэлцээ хангамж, нөхцөл байдал хэр байгаа талаар ярилцсан байна. Уулзалтын эхэнд байнгын хурааны дараа оюун чимэг цар тахлын үед альва гинтийн зүйлд бэлэн байхыг сануллаа. Учир нь Чех улсаас эх орондоо ирсэн оюутан охины үйл явдал иргэдийг талцуулж байна. Энэ жишгээр иргэд хилээр орж ирэх тохиолдол гарвал зохион байгуулалтын асуудлыг анхаарах ёстойг ярилцсан юм. Манай эрүүл мэндийн мэдээж цаг үеийн өөрөө маш хурц өссөн учраас сайн ажиллаж байгаа улсын онцгой комисс засгийн газрын зүгээс санхүү мөнгөний дэмжлэгүүдийг бол маш сайн үзүүлсэн тийм ээ. Одоо энэ нөхцөл байдал ер нь яг ямар байгаа вэ? Яг л чартраар иргэд гаднаас бол нэлээд олднороо ирчихэ тийм ээ. Цогцоор онцгой хүмүүсээ татгахад бол энэ халбартын ор яг хөрөлцөхгүй гэдэг асуудал одоогийн байдлаар бол тийм асуудал үүсэж байгаа. Байхгүй тийм ээ. Байхгүй. Тэр нэгж одоо ирээ албартай 250 орчим байна. Одоо хүрхээргүй болох юм бид нар бас энэ 300 болох юм боломж ус байгаа. Одоогоор нөхцөл байдал тийм болох уу ч гэсэн бид яг тийм 300 болохыг гэсэн төлөвлөгөө байгаа. Мөн нийгмийн даатгалын сангаас эрүүл мэндийн даатгалын санг салгасан зөв алхам байсан. Одоо сангийн үйлчилгээ иргэдтэй хүрэх хэрэгтэй. Нийгмийн бодлогын байнгын хороо үнд онцгой анхаарал хандуулна гэж хэлсэн юм а. Жишээлбэл 100 мянган төгрөгийн имийг 50% хөнгөлж байгаа гэвэл 50% хөнгөлтийн тухай аптекийн имийн хөнгөлтөнд өгөх юм эсвэл тухайн иргэнтэй өөрт нь баг шилжүүлж чаж энэ бодит юм болох уу? Тэгэхгүй л баг имийн бизнес болж хураад тэгээд харилцан адилгүй юм даралт юм Германых бол тийм Японых бол тийм ч гэх юм үү гэд энэ өөрөө нэлээд том бизнес болж хуурчад ийн гэсэн асуудал бол үүсэж байгаа. 60%-ийн хооронд имийн үнийн хөнгөлөлт хэлбэлцэж байхад болохоор бас иргэдийн хэрэгцээ хил ам дээр бол харцсан баг байсан харагдчиха. За тэгэхээр биднес бол 12 сар дугнаа ажлын хэсэг байгуулад имийн үнийн хөнгөлтийг бол бас нэг өрчлөе. Олонний журмын дээр асуудал гэж би үзэж байгаа. Мөн 9-р сарын 1-ний сургууль цэцэрлэгийн үйл ажиллагаа эхлэхтэй холбоотойгоор эрүүл ах уу, ариутгал халдваргүй жилтийн ажлыг зохион байгуулж, журам гаргаж ашиглах талаар ярилцлаа. Мөн хөнгөлтийн эмийн асуудлыг хэрхэн зөвсөх талаар холбоотой газрууд анхаарч нэгдэн ажиллах ёстой гэсэн юм аа.